Эрхэм үзэгчдээ өдрийн мэнд төргий. LiveTV-с бэлтгэн үргэлжлэх LiveTime ээлж дугаарыг хүргэхэд бэлэн боллоо. За энэ удаа бид тог ус дулааны төлбөрийг тэглэж эрчим хүчний хэрэглээ нэмэгдлээ. Арчсан нам 10 дугаар их хурлаа. Уралдууллаа. За олон улсын парламентын холбооноос улсын хурлын гишүүн жаргалт болгын Эрдэнэ хотыг хорьсон асуудал дээр хэрэг нээлээ зэрэг мэдээллийг үзэгч та бүхэнд танилцуулж үзүүлэх болно. За бидний онцлж байгаа хамгийн ихний сэдв бол өнгөрсөн 7 хоногт засгийн газар шийдвэр гаргаж за бүх одоо иргэд аж ахуй нэгжүүдийн хэрэглээний суур үн буюу тог цахилгаан дулаан хогны одоо үнийг төрөөс даах ийм шийдвэрийг гаргасан байгаа. За энэ шийдвэр хэрэгжиж эхэлсэн ийм 7 хоног болж өнгөрсөн. За гэхдээ шийдвэр хэрэгжиж эхэлсэн нь одоо ихээхэн бас асуудал дагуулсан ийм 7 хоног болсон гэж хэлж байна. За юун түрүүнд засгийн газрын шийдвэр бол иргэд олон нийтийн те талархлыг хүлээсэн ийм шийдвэр болсон гэдгийг онцлох нь зүйтэй. За коронавирусын цар тахлаас үүдэд өнөөдөр улс орны одоо эдийн засагт ихээхэн хүндрэл үүссэн. За нэг ялангуяа одоо иргэд ажилгүй зогссон, аж ахуй нэгжүүд үйл ажиллагаа явуулахгүй зогссон учраас засгийн газраас одоо тийм иргэд аж ахуй нэгжүүдэд дэмжих үүднээс хэрэглээний бүх суур үнийг төрөөс даах ийм шийдвэрийг гаргасан байгаа. За энэ зардлыг бол Эрдэнэт үйлдвэрээс гаргуулах ийм шийдвэр гарсан. 600 гаруй тэрбум төгрөг. За мөн одоо утаагүй төлшний үнийг 75% хямдруулсан. За энэ утаагүй төлшний хямдарсан үнийг бол Эрдэнэт саналгын компани гаргах ийм шийдвэрийг гаргасан. За энэ бол иргэдийн маш их талархлыг хүлээсэн ямар нэгэн иргэнийг ялгахгүйгээр бүгдд одоо жигд хүрэх ийм шийдвэр болсон гэж онцолж байна. За нэг айл багтаа орон сууцны айл бол тий одоо тог ус цахилгаан ингээд 100 орчим мянган төгрөгөөс зарим нь бол 150 200 300 янз бүр төлдөг. За тэрийгэ 6 одоо 7 сар хүртэл төлөхгүй байна гэхээр нэг айл багтаа сая орчим төгрөгийг болвол одоо хэмнэх ийм боломж олгсон шийдвэр байсан. За эхлээд одоо иргэдийн тий одоо засгийн газрын шийдвэрт ямар үнэлгээ дүгнэлт өгж байгаа талаар хэрэгтэй яриг үргэ. Бүх ард түмэндээ хүлтэмжтэй энэ дэст айгүй баярлж байгаа. Оол ихтийн бод байрны мөнгө. Энэ 6 сар өгөхгүй байна гэдэг чинь. Аа тий. Манайх сөөхтэйг нэг 140-50 юм төлдөг байсан. Тэгээд нэг кабельтайгаар нэг 200 төгрөл 190 хэддэг. Бараг сая шахуу төгрөг 6 сарын хугацаа төлөхгүй нь байх тийм шүү дээ. Энэс юм гэж хаа байхгүй. Тийм. Одоо тог дулаанд нэг 60-70 мянган төгрөг төлдөг байсан. Тэгэхээр зэрэг нэг 6 сарын хугацаа 6-7. Нилээ хэдэн дөрөв хэмнэлттэй байна. Тэгээд энэ тус нэмэр болно. Бүгд гөрж байгаа маш сайн шийдвэр гарсан гэдэгт баяртай байгаа. Айл болгоно. Аж ахуй нэгт болгоно. Хүний гомдоохгүйгээр энэ төв шийдвэр боллоо шүү. Нэг шуудаа нүрс авдаг гэсэн бол хоёрыг авдаг тийм. Ер нь бид бүгдний амьдралд нөлөөлж байна гэж бодож шít. Хүм. Ер нь бол маш их дэм болж байгаа. Ягаад гэвэл яг сарын хугацаанд манаа нөгөө нэг одоо орлого ингээд тасалдсан яг ингээд тэг цогцолттой байсан болохоор ер нь бол одоо тог цахилгааныхаа мөнгийг төлөх ажилчдынхаа нөгөө нэг цалин тавихад маш их хүндрэл гарч ирсэн. Тэгээд яг бүх одоо ингээд тог цахилгаан усыг ингэж тэгэлснээр одоо биднэрт маш их тийм бас дэм болж байгаа. За энэ хүү одоо иргэд олон нийтийн талархлыг хүлээсэн шийдвэр байсан боловч хамгийн гол нь бас тооцоолоогүй шийдвэр байсан гэдгийг дуртан зүйтэй. За шийдвэр хэрэгжиж эхлэнгүүт эрчим хүчний хэрэглээ огцон нэмэгдсэн. За эрчим хүчний хэрэглээ нэмэгдэн гэдгийг тооцоолсон гэж байгаа боловч одоо иргэдтэй нохооныхоо байшин гэж гэдэг юм уу машины гаражи халаана гэдгийг тооцоолоогүй байсан гэдгийг шатар сайд юуд бол онцсон байгаа. За энэ эрчим хүчний хэрэглээ хэрхэн нэмэгдсэн талаар бид цаг тухай бүртэн мэдээллийг хүргэж ажиллаж байсан. За шийдвэр хэрэгжиж эхэлсэн эхний өдөрт бол цахилгааны ачаалал 1215 мегаваттад хүрсэн. За энэ нь бол тэ өмнөх өдөртэй харьцуулах юм бол 50 мегаваттаар өмнөх оны муу ихтэй харьцуулах юм бол 105 мегаваттаар өссөн үзүүлэлт
гэдгийг бол холбогд халдныхаа онцлсон. Сүүлийн 5 хоногийн байдлаар манай оргил ачаал за яг өнгөрсөн шөнийн үед бол 1225 мегаватт хүрсэн. За энэ нь бол өмнөх оны одоо яг мөн үеийн гүйцэтгэлээс бол одоо 150 орчим мегаваттын зөрүү гаргаж байгаа. Тэгэхээр бол одоо засгийн газрын зүгээс авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээний хүрээнд цахилгаан арчим хүчний хэрэглээ огцон нэмэгдэж байна гэсэн ийм мессежийг бол таа хүнд бас хөрөхөн зүйтэй баха. За Улаанбаатар хотын очиллол засгийн газрын шийдвэр гарсан өдрөөс эхлүүлээд огцон нэмэгдэж байгаа. За хотын очиллол бол өнөөдрийн бодлоор 773 мегаватт хүрсэн байгаа. Эхний өдрөө 8% өсөлттэй гарсан, өчигдрийн байдлаар 10% өсөлттэй. За өсөлт Улаанбаатар хотын хэмжээнд хаана үсэд өнөө гэд харахаар гэр оролтын хэрэглэгчдэр дийлэх өсөлт ажиглагдж байгаа. Орон сууцны хэрэглэгчдийн хувьд бол харьцангуй гайгүй. За гэр оролтын хэрэглэгч өнөөдрийн байдлаар 332 мегаватт авч байгаа. За тухай өмнөх жилээс бол 25% өсөлттэй гарсан. За гэр оролтын сүлжээнд өсөлт их гарахад дагаад манай компанид ирж байгаа дуудлага ирж байгаа ачаалл бол нэлээд нэмэгдэж байгаа. За өчигдөр манай дуудлагын төв 7004 нийтдээ 4900 гарын дуудлага хүлээж авснаас 600 орчим хэрэглэгч хүчтэлгүй гэдэг дуудлага ирсэн байгаа. Зөв шийдвэр гарснаас хойш эрчим хүчний хэрэглээ 8-10% өссөн. За эрчим хүчний ачаалал нэмэгдснээр те нийтдээ 30 гаруй одоо гинтэл гарсан. Энд тэнд маш олон аймагуудад тог цахилгаан тасарсан ийм асуудлууд үүссэн. За үүний шалтгаан бол одоо жишээлбэл түрүүний миний дурдсанчлан иргэд одоо граша халаах, за бүр нойло халаах ч гэдэм үү, эсвэл нохооны амбаартаа тэн тавих гэх мэт ийм тооцоолоогүй маш их одоо хэрэглээг гаргаж ирсэн. За энэ нүхт орчмоор амьдардаг одоо хаус хороолттой айлууд бол хороолын айлууд бол тийм эрчим хүчний хэрэглээнд бүр 50% нэмэгдсэн байна гэдгийг зарим хэвлэл мэдээллийн байгууллагууд бас сурулж ирсэн байгаа. Снэрээ одоо эрчим хүчний доголдол үсэх, за бүр гацаах төвшөнд хүртлэх хэмжээнд одоо эрсдэл үссэн. За азар холбогдох байгууллагууд, за засгийн газраас эрчим хүчний яамнаас одоо шөнийн цагт тий одоо хэрэглээнээс давсан хэрэглээ хязгаараас давсан хэрэглээгээ иргэд өөрсдөө төлнө гэдэг ийм шийдвэрийг гаргаснаар одоо иргэд эрчим хүчний хэрэглээ харьцангуй буурах тийшээ хандсан байгаа. Тэгвэл бидүүд нөгөө талдаа бол иргэний хариуцлагынхаа хүрээнд иргэд аж ахуй нэгжүүл бүгдээр хариуцлагатай байж энэ эрчим хүчний ялангуяа хэмнэлтийн горим шилжих эрчим хүчнийг зохистой хэрэглээг нэвтрүүлэх шаардлага байгаа. Эрчим хүчний яам, за бусад одоо холбогдох байгууллагууд, галын болон бусад байгууллагууд нийлж шалгалт хийсэн. Энэ хоёр өдөр шалгалт хийгээд харахад бол төрөний хилээд байгаа их олон зохисгүй хэрэглээнүүд нийлээ гарч байна. Урд нь одоо халаадгүй байсан, өөрсдөө очиж амьдраагүй байр сава халааж байна. Ян зүрийн одоо шаардлагагүй одоо нэмэлт халаагуудыг хэрэглэж машиныхаа одоо лоорч гэдэг юм уу? Маш олон одоо газар ингэж өмнө нь бол хэрэгэлдэггүй байсан, ингэж цогийг хэмжээгээр хэрэглэж байгаа учраас ялангуяа иргэдэд тодорхой бүс бүсээр нь бол гарцсан байгаа. 6 бүс дээр бол нэлээд одоо өндөр ачаалттай байна. Тэгээ энэ хэрэглээ нь бол өөрөө иргэд энэ системийн аюулгүй байдал найдвартай ажиллагаа бас ажиллаад болцгүй аюул үүсрүүлэх болцгүй учраас зарим нэг зохицуултуудыг ингэж хийж байгаа маа. Манай ард иргэд ялангуяа өчтөрөөс нэлээд олон хүмүүс энийг судалсан юм уу, судалгаа тооцоо ямар байсан гэж асуугаад байна. Олон талаас нь судалж үзсэн. Гэхдээ иргэдийнхээ одоо нүхтэд амьдралгүй байшингаа очиад халаалчна. Эсвэл машиныхаа доор гадаа байгаа бүтээлэгтэй байгаа машиныхаа доор халаагуур тавьчна. Эсвэл нойлын хойронд ороод халаагуур тавьчна гэж бид яаж таацах вэ? Тим хэмжээнд одоо араа бас одоо энэ хэрэглээг өсгч нь гэж тооцоогүй. Эрчим хүчний одоо хэрэглээнээс үүдэлтэй те одоо хамгийн их нийгэмд гарч байгаа асуудал асуулт болов те энэ яаралтай манай бас яаралтай одоо 5 дахь цахилгаан станца ашиглалтанд оруулах шаардлагатай байна гэдэг мессеж те одоо маш төрийнхэнд ч байна, иргэдийн дунд ч гэсэн одоо хүрсэн ийм зүйл байла. За ер нь бол өнгөрсөн 19 он 5 дахь цахилгаан станцыг барих гэрээнд гарын үсэг зурсан боловч за өнөөдрийн хүртэл тодорхой акц гараагүй. Тэ одоо станцын ажил бол төдийлөн тодорхой бус агсан зөвлгөө юм байгаа. За хэрвээ 5 дахь цахилгаан станцыг барьчих юм бол манай бас
одоо яг иймэрхүү ачаал үүссэн үед одоо эрчим хүчний одоо тогтол үүснэ гэх асуудалгүй байх юм боломжтой. За манай бас өнөөдрийг хүртэл Орсын албаны усаас эрчим хүчний хараат байсаар байна. За хэдэн 10 жилийн турш Орсын албаны усаас эрчим хүч импортлж авдаг 250 мегаватт эрчим хүчийг Орсын албаны усаас авдаг. За ингээд 1 мегаватт эрчим хүчийг бол 243 төгрөгөөр авдаг. За энэ бол асар их мөнгө те мөнгийг те Орсын албаны улс руу алдсаар байгаа хэрэг. За хэрвээ дотооддоо тавдугаар цахилгаан станцаа барьчих юм бол Орсын албаны усаас эрчим хүчний хараат одоо байхаа болно. За тэр хэрэгээрээ одоо дотоодод гадагшаа Орос руу урсгадаг байсан мөнгөн урсгал бол дотооддоо үлдэх ийм боломж үүсэх юм а. За тийм учраас нэн даруй тавдугаар цахилгаан станцаа одоо барьж ашиглалтанд оруулаач гэдэг ийм шаардлага байгааг өнөөдрийн энэ эрчим хүчний өссөн хэрэглээ харуулж байна. Тэгээ за мөн нөгөө талдаа иргэдийн те одоо хумсартай байх шаардлагатайг бас энэ удаагийн үйл явдал харуулсан гэж хэлж байна. За хэрэглээгээ үнгүй болсон гэд одоо хэрэглээгээ гамнаарай гэдэг ийм урайлгыг төр засгийнхан ч за иргэд нэг нэгэндээ ч гэсэн одоо хэлж урайлж шаардаж байсан боловч харамсалтай нь одоо амиа бодох үзлээсээ болоод за биел болж ивэл гэсэн хандлагаасаа болоод өнөөдөр эрчим хүчний хэрэглээ болов те одоо дээд зэгтээ хүрч улс орон даяараа цахилгаан дулаангүй болж одоо тэг цогцолт хийх ийм нөхцөлд баг хүрэх шахсан. За тийм учраас иргэд бол те одоо яг дээрх асуудал дээр өөрөө өөрсдөө бас дүгнэлт хийх нь зүйтэй болов гэдэг нь саяны үйл явдлаас бас харагдаж байна. За бидний онцлж байгаа дараагийн сэдэв бол энэ төлө өнгөрсөн 7 өнөخت ардчилсан нам 10 дугаар их хурлаа цахимаар хуралдуулсан ийм онцлогтой 7 өнөг байлаа. За ер нь бол тус намын их хурлд те одоо түүхэндээ байгаагүйгээр ер нь Монголын хэмжээнд байгаагүйгээр маш олон хүмүүсийг оролцуулсан ийм цахим хуралдаан болж байгааг юун дөрөнд онцлох зүйтэй. За ардчилсан намын 9 аймаг 9 дүүрэг 21 аймаг дах 1206 төлөөлөгч цахим хэлбэрээр те нэг зэрэг одоо энэ хуралдаанд оролцож байгаагаараа ихэхэн онцлог. За энэ удаагийн ардчилсан намын их хурлын хурлаар болвол үндсэн дүрмийн одоо шинчиллээ батлаж байгаа. За ингээд үндсэн дүрмийн шинчиллээ батлсны дараагаар намын дараагийн сумгааны асуудал яригдах ёстой. За үндсэн өмнө нь бид ардчилсан намын үндсэн дүрмийн одоо шинчилтийн талаар тийм нэмэлт өөрчлөлтийн талаар үзэгч та бүхэнд асуулжлаа өргөж байсан. За ардчилсан нам болвол хоёр дараалан сонгуульд 2-3 сонгуульд те дараалан ялагдсан учраас за энэ ялагдлын шалтгаана дүгнэж үзээд за намын дүрмдээ тодорхой өөрчлөлт оруулах хэрэгтэй байна гэдэг ийм дүгнэлтэнд хүрсэн. За ингээд намын дүрмийг шинжлэх ажлын хэсэг байгуулад за намын дүрмийн тодорхой хэмжээгээр одоо нэмэлт өөрчлөлт оруулсан байгаа. За ингээдтэй намын даргын эрх мэдлийг харьцангуй багасгаад за намын одоо жирийн нэгжүүд те одоо жирийн гишүүдийн оролцоог илүү төлхөө нэмэгдүүлэх ийм зүйл заалтыг дүрмдээ илүү тусгаж өгсөн гэдгээ өмнө нь бол тус намын гишүүд дэмжигчид бол онцлж байсан. За энэ дүрмийн шинжилгээ энэ удаагийн их хурлаараа хэлцэж байгаа. За ардчилсан намын их хурл бол 2 өдөр үргэлжилж байгаа. Монгол улсын одоо бүх өнцөг болон бүрээс ардчилсан намын гишүүд дэмжигчд маань холбогдсон юм байна. За энэ бол өнөөдөр техник технологийн хувьд маш давуу талыг бий болгож бид нар чадчихээн. А нөгөө төгөр одоо нөгөө хол ойрын ялгаа гэж байхаа болчихжээ. Ардчилсан нам бол Монгол улсын бас тодорхой хэмжээний шинжилт өөрчлөлтүүдийг дандаа шинээр бий болгож авчирч идэг. А энэ ч гэсэн өнөөдөр бол ардчилсан намын түүхэнд шинэ хуудсыг бас бичиж байна. А эргээд харах юм бол Монголын түүхэнд анх удаага. За бас энэ бүс нутгийн хэмжээнд ч анх удаага ийм хурлыг бол бид зохион байгуулж чадлаа. За одоогийн байдлаар бол ардчилсан намын одоо нийт санлын эрхтэй 1400 гишүүн байна. А за тэгээд бус одоо санлын эрхгүйгээр бас нэг 1000 гишүүн орцсон гэж явж байна. Тэр бол маш өргөн хүрээтэй ийм хурл болоод одоо бид нар бол бас тодорхой хэмжээнд өнөөдөр хамгийн хоол сумныхантайгаа яг ингээ нүүр нүрэ хараад ойрхон уулзчих जैन. Ангштныхаа баг дээр байгаа гишүүдтэйгээ уулзчих जैन. Хороо өөр дээр байгаа гишүүдтэйгээ бүгдөрнгийн л хамруулж байна. А энэ бол ардчилсан намын гэхээсээ илүүтэйгээр Монгол улсын бас одоо юу гэдгийг том боломж байгаа гэдгийг бид харуулж байгаа шүү.
Ардсан намын бас тодорхой үе одоо дунд анхан шатнуудад бас чөдөр тушаа болж исэн. За магадгүй бидний бас үйл ажиллагаа цаад болж исэн ч гэдэг юм уу те. А цаг үеийнхаа мэдрэмжээр ингээ өөрчлөгдөж байгаа одоо хоцрогдсон ч гэдэг юм уу. Энэ юмнуудыг бид нар авч хайж байна. Тэгвэл гурван янзын том төвшил гарах байхаа гэдэг одоо хууныхаа хувьд нэлээд том бодолтой байна. Эхнийх нь мэдээж үзэл санааны хувьд. Устрын нам гэдэг чинь үзэл санааны байгууллага шүү дээ. Ер нь өнгөрсөн 30 жилийн түүхийг харахад манай энэ ардчил маань өөрөө иргэдрүү чиглэсэн ардчил биш, төрлөөгөө чиглэсэн төрөө ардчлалдаг, төр дэрх мэдлэг өгдөг, ардсан тогтолцоогоор төр улам бэгчдэг тийм зүйл болж. Нэг ёсондоо нүцгэн талбай дээр харах юм бол элитийн ардчил бүрдчихэж. Тэнд эрх мэдлэгтэй, нэр хүндтэй хөрөнгөч нийтийн хин нэг нь ардчил үйлчлэл. Тэгэхээр эндээс иргэн болгон л чиглэсэн ардчил руу явах нэг дэвшил гарах байх гэж бодож байна. За гэхдээ нөгөө талдаа энэ ардчилсан намын цахимаар болж байгаа 10 дугаар их хурлыг тэг ардчилсан намын өмнөх дарга эрдний үед бол хууль бас хуралдаан болж байна гэдэг байдлаар эсэргүүцсэн мэдээллүүдийг бол зарим мэдээллийн байгууллагууд төгсөн байгаа. За яагаад гэхлээр намын дүрмдээ одоо байгаа намын дүрмдээ намын дарга нь одоо намын хурлыг хуралдуулах ёстой. За гэвч намын үүрэг гүйцэтгэгч бол намын хурлыг хуралдуулах ийм одоо дүрм журам байдаггүй гэдэг зүйлийг түүний хувьд хэлж байгаа. За үүнээс үүдээд одоогийн намын даргын үүрэг гүйцэтгэгч туваан болоод за намын өмнөх дарга Эрдэнэ нарын хувьд бол хэвэл мэдээллээр одоо мэтгэлдсэн нэг нэгэ үгүйсгэсэн туваан болов те одоо хууль ёсны бус үүрэг гүйцэтгэгч гэж үзсэн бол за туваан үүрэг гүйцэтгэгчийн хувьд Эрдэнэ бол угаасаа намын дарга биш ээ гэзэний тамаг тэмдэгэ өгцсөн ийм хүн. За тэгээ намыг өмүүлэх хэрэггүй гэдэг ийм байдлаар ихээхэн бас маргаа мэтгэлцээ өрнсөн ийм 7 хоног байсан. За ингээд арчсан намын даргын одоогийн үүрэг гүйцэтгэж байгаа улсын хурлын гишүүн туваан болоод за намын дарга хас Эрдэнэ нарын яриаг хүргэе. Хүн хэвдлийнхаа учраас бас энэ бичлэг тийм ээ одоо хадгалж авсан бичлгүүдэд ухраагаад харахад 2020 оны 6 сарын 24-ний өдрийн одоо намын хурлын сонгуулийн дараах бичлэг байгаа. За түүний дараагаар бас хэвдлийнхэнд тамгыг над гардуулж өгж байгаа хэвдлийн мэдээ бичлгүүд бүгд байгаа. Тэгэхээр энийг бол би бас мэдхгүй өөрөөс нь дахиж тодруулсан дээр хаа гэж ингэж бодчихно. За тэгээд би саяны хоёр хэл эс үйлдэл нь болохоор сонгуулийн дараа Эрдэнэ дарга өөрөө хэлээд дараагийн одоо манай намын дөрмийн дагуу дараагийн намын дарга шин дарга сонгогдтол дэд дарга нараас хэн нэг нь үүрэг гүйцэтгэдэг юм дөрмийн залттай. За тэгээд хамгаа өгсөн. А тэгээд дараа нь үндэсний бодлого орны хуралдаан болж мөн одоо эрх барих дэд байгууллагынхаа шийдвэрийг гаргаж өөрөө хэлбэл үндэсний бодлого орны тогтоол гаргаад ингээд тувааныг дараагийн одоо намын дарга сонгогдтол намын даргын эрх үүргийг гүйцэтгэх эрхийг олгосон байгаа. Тэгэхээр энэ эрхийнхаа хүрээнд явж байгаа гэдгийг бас хэлье. За дээрэс нь би бол хариуцлага хүлээх ёстой гэдэг нь бол үнэн. А тэгэхээр юу гэхээр ямар ч одоо зүйл нэг дараагийн тийм ээ завсрын хүртэл нэг төр миний одоо хашиж байгаа альбом тушаал бол ардс намын дарга гэгээгүй даргын үүрэг гүйцэтгэгч гэж байгаа гэдэг бас таавах анзаарсан баг. Тэгэхээр санаа зоох зүйлгүй. За ер нь зүгээр альва дүрм журм хэрэгждэг байх хэвээр альва байгууллага хувь хүн ч гэсэн өөрийн гэсэн мэс дэг журмаа сахиж амьдралаа зохион байгуулдаг ш. Тэрнтэй адилхан үндэсний хэмжээний том нам бол өөрөө үндсэн дүрмтэй. Өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа үндсэн дүрмийнхаа хүрээнд дүрмийн дагуу одоо аливаа шатны хурлуудыг за үйл ажиллагаа зохион байгуулах юм үүрэгтэй. Тэгэхээр өнөөдөр одоо Ассамын үндсэн дүрэм энэ одоо батлагдаад нэг 2 жил болоогүй байна л да. Тэгэхээр энэ дүрмийг өнөөдөр зөрчөөд энэ дүрмийн одоо заалтуудыг ноцтой зөрчсөн ийм үйл ажиллагаа өнөөдөр болж байгаа учраас би бол энийг одоо дүрмийн бус хүчин төгөлдөр бус ийм одоо хурал байна гэж хэлж харж байгаа. А төр эрхийг шилжүүлж байна гэд тодоос тод хилцсэн байгаа тий. Тэгэхээр одоо дараагийн намын одоо шин дарга сонгогдох тэр одоо тамга тэмдгийг шилжүүлэх тэр төр эрхийг л туванд шилжүүлсэн болохоос ш тувааныг намын даргын одоо эрх хэмжээг эдлээд намын одоо тэр үүрэг хариуцлагыг үүрээд ингээд бүх шатанд нь бужигнуулаад ингээд
дөрмийн дөрмөр болгодоогүй эрхийг эдлээд яваа гэж ингэж иргэшилжүүлдэг шүү дээ. Маргаан мэтгэлцээнтэй байгаа ч гэсэн их хурлаан 10 дугаар их хурлаа хуралдуулсан. За тэдний хувьд өмнө нь мэдгэдэж байсан. За ер нь бол ковидын нөхцөл байдлыг харах юм бол ковид хэдэн жилээр ч магадгүй үргэлжилж магадгүй учраас одоо ковидтай мөр зэрэгцэж нэгэнт амьдрах нь тодорхой болсон учраас намаа хуралдуулна гэдэг намын хурлаа хуралдуулна гэдгээ онцлж байсан. За энэ дагуу ийхүү намынхаа их хурлыг хуралдуулж үндсэн дөрмийн одоо шинжиллээ батллаа. За үүнээс хойш одоо тус намын даргын асуудал яригдана. За ингээд ерөнхийлөгчийн сонгуульд төгөж байгаа учраас ерөнхийлөгчийн сонгуульдаа одоо бэлтгэх ийм цаг хугацаа маш тавч байгаа учраас яхаар гуралдаанаа хийж намын даргаа сонгох зайлшгүй одоо цаг хугацааны хувьд бол зайлшгүй шаардлага байгаа гэж харж байна. За намын их хурлын үеэр бид бас тодруулсан тий одоо ерөнхийлөгчийн сонгуульд арчсан намаас хэнийг дэвшүүлэх вэ гэдэг дээр одоогийн ерөнхийлөгч батлахыг хүрэн дэвшүүлэх магадлал өндөр байгаа гэдгийг намын үр гүцэтгэгч тавааны хувьд бол үндэссэн байгаа. За нийгэм ч гэсэн мэдээж ингэж харж байгаа. Одоогийн ерөнхийлөгч батлах ардчилсан намаас ерөнхийлөгчийн сонгуульд дахиад нэр дэвшнэ гэдэг ийм таамаг бол нийгэмд байгаа. За энэ дагуу намын үр гүцэтгэгч тавааны хувьд ч гэсэн онцлсан байгаа. За үүнтэй зэрэгцээд мөн одоо ерөнхийлөгч одоогийн ерөнхийлөгч батлахыг сонгуульд нэр дэвших эрхтэй эрэхгүй гэдэг ийм маргаан бас өнгөрсөн 7 хоногт бол нийгэмд үргэлжсэн байгаа. За яг тэгэхээр үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр Монголын ерөнхийлөгч 6 жилээр нэг удаа сонгогдно. За 55-аас дээш настай хүн гэдэг ийм заалт оруулсан. За гэхдээ энэ заалт нь үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг одоо дааж гарсан. Тэгэ журмаар бол 20 оны 5 сараас хэрэгжээд эхэлсэн. Тэгэхээр одоогийн ерөнхийлөгч баттулга үндсүүлд зааснаар бол нэр дэвших боломжгүй гэж зарим хуульчид за үндсэн судлаачд бол үзэж байгаа. Гэтэл дагаж мөдөгч урмын тухай хуулийн дээр ерөнхийлөгч ямар санал орсон гэхээр өнгө үндсэн хуулийн одоо холбогдох заалтыг дагаж мөдөгч урмын тухай хуулиар хизээ эзэнс дагаж мөрдөх вэ гэдэг заалтууд дээр энэ нэг удаа сонгогдно гэдэг заалтыг бол 2025 оны 7-6 сараас бол хэрэгжүүлнэ гэдэг байдлаар бол өөрөө удирч сонгох боломжийг хангахын тулд оруулсан юм. Ягаад тэгэхээр одоо яг хэрвээ бусад заалтууд шиг 2020 оны 5 сарын 25-наас хэрэгжээд эхлэх юм бол эн чинь өөрөө дараагийн 21 онд нэг төвш хэрэгтэй үгүй юу гэдэг одоогийн яг маргаан өрнөх гээдсэн байхгүй юу. Тэгэхээр энэ маргааныг өрнүүлэх гүн тулд ойлгомжтой тодорхой болгохын тулд ерөөсөө ерөнхийлөгчтэй холбоотой заалтыг бол 25-наас хэрэгжүүлнэ гэдэг. Тэгэхээр энэ дээр батлаг гэдэг одоогийн ерөнхийлөгч дахиж нэг төвшгүй юу гэдэг маргаан гарах шаардлагагүй болчихж байгаа байхгүй юу. Яг тэгвэл 21 онд нэг төвш хуучин үнцөлээр нэг төвшгээр дэвшээд 25 онд дараагийн дахиж нэг төвш угаасаа боломжгүй болчих 2 удаа гарчих юм чинь. Тэгээд дараагийн ерөнхийлөгч нэр дэвшэхэд шинэ ерөнхийлөгч нэр дэвшэхэд тэр үед л яг хэрэгжүүлж эхлэе гэдэг байдлаар оруулахар ерөөхдөө альж төслийн шатанд яваал лээсэн юм. Тэгээ явж явж яваад хамгийн их хууль нь батлагдахтаа бол тэр заалт маань байхгүй болоод бусад яг заалттайгаа адилхан 2020 оны 5 сарын 25-ны одоо морь цагаас гээд хэрэгжинэ гээд батлагдсан юм. Та улс төрчийн үед юу гэж харж байгаа нэгвэл батлуулга ерөнхийд дэвшинэ. Ялна, гарна. Арчилсан намаас. А яагаад гэвэл тэр хүнд ухрах зам байхгүй. Арагшаага хад гişхэл юм болов тийм ээ хазуулж боргуулж тийм ээ хавиорих нь тийм ээ барьж идэх гээд байгаа учраас одоо голын дунд нь байгаа учраас ухрах зам байхгүй ингээд чигээрээ явна 100% ялна 100% биш би дахиад хэлээ нэг удаагийн угаар а хуульчийн хувьд та асууж байгаа бол үндсөөл боломж байхгүй гэнэ тэгээ хууль эзэрч юм л гэсэн үгүй одоо тэгээд би өөрөө хууль гэдэг дүрмээр л амьдарч байгаа хүмүүс шүү дээ гэдэг чинь. 8 гэдэг үг, 10 гэдэг үг хоёр ямар учиртай. 10 жил ерөнхийлөгч хийх боломжгүй гэдэг үнэн шүү дээ. Нэг удаа гэдэг үг, ерөнхийлөгч гэдэг үг ямар учиртай. Ерөнхийлөгч байгаа хүн нэг л удаа гэсэн үг байгаа шүү дээ. Одоо ерөнхийлөгч байгаа биз дээ. Тэр энэ ноцтой шүү дээ. За энэ хүү ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой асуудлууд бол нийгэмд одооноос эхлээд яригдж эхэллээ. За эрт 7 хоногоос ч гэсэн одоо илүү бас ярианы сэдв болох бах ерөнхийлөгч батлуулгыг нэр дэвших хэсэгтэй холбоотой асуудал за мөн Монгол Ардын нам эрх баригч Монгол Ардын намаас хэнийг нэр дэвшүүлэх вэ гэдэг асуудалч эрт 7 хоногоос бас илүү нийгэмд яригдах ярианы сэдв цааш цааштай ганцхан эрт 7 хоногт биштэй цааш цааштай ер нь бол яригдах ийм сэдв болох баха. Бидний онцлж байгаа бас нэг сэдв бол өнгөрсөн 7 хоногт
Олон улсын парламентын холбооноос манай улсад одоо жаргалтуулгын Эрдэнэ бат улсын хурлын гишүүнийг хорьсон асуудал дээр хэрэг нээж байгаагаа нэг юм шийдвэр гаргасан ийм 7 хоног. За мөн үүнтэй зэрэгцээд Европын холбооноос одоо хүний эрхийн зөрчсөн үйл ажиллагаа явуулж байгаа улс орнуудад хориг арга хэмжээ авах ийм шин журмыг баталсан. За энэ асуудлаар бидний хувьд бас мэдээлэл бэлтгэсэн байгаа. За улсын хурлын гишүүн жаргалтуулгын Эрдэнэ хотыг өнгөрсөн улсын хурлын сонгуулиар нэр дэвшиж байх хугацаанд нь гэрээс нь баривчилж цагдаа орсон гэж та бүхэн мэдж байгаа. За ингэхдээ 2-3 хуйлыг зөрчиж баривчилсан гэдгийг бол хуульч өмгөөлөгчд тайлбарлаж байгаа. За уг асуудал дээр улсын парламентын холбооноос 1-дүгээрт бол мөрдөх ажиллагаа хууль журмын дагуу явагдаагүй, 2-дүгээрт шүүх хурал шудраг ус явагдсан, 3-дүгээрт парламентын гишүүний халдшгүй эрхийг зөрчсөн гэж үзээд улсын парламентын холбоо бол хэрэг нээж байгаа юм байна. За энэ улсын парламентын холбоо хэрэг нээж байгаа гэдэг нь 2-р тохиолдол. Өмнө нь бол парламентын гишүүний эрх зөрчигдсэнтэй холбоотой 8 удаагийн гомдол мэдээлэл улсын парламентын холбоон дээр очоод, за түүнээс 2-р удаагийнх дээр л энэ хүү хэрэг үүсгэж байгаа. За нэг нь бол төр нийгмийн нэр зүтгэлтэн санжаа сөрөнгийн зориг агсны хэрэг дээр парламентын холбоо ихээхэн анхаарал хандуулж одоо хэрэг нээсэн байдаг бол энэ удаад энэ хүү жаргалтуулгын Эрдэнэ бат Улсын хурлын гишүүний асуудал дээр хэрэг нээж байгаа юм байна. За улсын парламентын холбоо хэрэг нээн гэдэг бол тухайн байгууллагын хувьд одоо өөрсдийн биеэр ирж шалгадаг, за эсвэл цахим уралдаан зохион байгуулдаг, за парламентын үйл ажиллагаанд хэрэг шударга явуулж байгаа гэдэг дээр хяналт тавих гээд маш олон төрлийн үйл ажиллагаа явуулдаг. За хэрвээ манай улс одоо энэ зөрчлөө арилгахгүй байх юм бол мэдээж одоо манай улсын те олон улс дэх одоо энэ парламентын холбоонд их нэр хүнд тэр хэрэгээрээ одоо муу болох юм эрсдэлтэй. За мөн дээрэс нь түрүүний миний дурдсан олон улс бишээ Европын холбоо бол хүний эрхт суурилсан одоо хүний эрхийг зөрчсөн альваа асуудал гаргасан улс орнд хориг арга хэмжээ авах юм шин журам байгаа. За энэ шин журмаар бол та одоо олон улсын парламентын холбоо парламентын гишүүдийн одоо зорчих хэрэгтний хязгаарлалт тавих, за мөн эдийн засгийн хувьд гэх маш олон төрлөөр юм хориг арга хэмжээ авдаг юм байна. Энэ асуудалтай холбогдуулаад улсын хурлын халдшгүй байдлын төрон дарга Нямагийн их болд, за улсын хурлын одоо хуйч гишүүдийн төлөөлөл болгон туяа мөн хоригл, за тэмүүлэн гээд олон одоо гишүүд бас байр суурь илэрхийлсэн байгаа. Эдний араас яраага төргий. Манайхаас хоёр дахь хэрэг нэгдэт явж байгаа нь энэ. Олон улсын парламентын холбоо ерөөсөө парламентын халдшгүй байдал гэж юу юм? Парламентын гишүүний халдшгүй байдал гэж юу юм гэдэг талаас нь үзээд санхүүгээр тухайн гомдлогсолт гаргасан газрууд нь явуулдаг. Тухайн улс орнд нь ирж би түрүү хэлсэн бас шалгалт хийдэг. За мэдээж одоо хууль нам зөрчигдсэн байвал тэр нь Монгол улсын нэр хүнд, Монгол улсын шүүх хууль хяналтын байгууллагуудын хувьд бол тийм хэрэг зөрчигдсэн гэж үзүүл тийм ээ. Тийм таатай зүйл биш гэдэг нь ойлгомжтой. Гэхдээ одоо өрдчилж би нэгэнт хэрэг нээсэн гэдэг бол өөрөө том асуудал. За энэ дагуу яаж шалгуулж өрнөх нь ямар дүгнэлт гарах үнийг бол бид нар харж эхэллээ. Олон улсын суурь хэмжээ, олон улсын гэрээ пактуудыг зөрчсөн тохиолдлууд байх юм бол Европын холбоо одоо өөрөө хад дүгнэлтийг хийгээд харилцаагаа ямар төвшөнд байх вэ, туслан дэмжлэг байх вэ, одоо бүх талын харилцаа байх вэ, эсвэл харилцаа хоногдох уу гэдгээ бид нар тухай бүр шийдэж байна. Өмнө бол энэ нэг чухал хүчин зүйл байсан. Гэхдээ одоо сайн энэ хуулиар батлсан шиг хамгийн гол шалгуур нь бол болж байгаа юм билээ. Одоо бол энийг гол шалгуур болж тавьсан. За дотооддоо ч гэсэн Европын холбооны гишүүн орн дотроо ч гэсэн энэ зээл тусламж, хамтын ажиллагааныхаа бүх асуудлуудыг энэ хүний эрх тухайлбал бие даасан шүүх, хараат ус шүүхчийн ажиллагаа, орн нутгийн удирдлага, хүний эрх гэсэн энэ одоо хідэн асуудал дээр анхаарлаа хандуулж байгаа юм байна. Олон улсын байгууллагын зүгээс үл юу гэж үзэж байгааг бол энэ бол одоо жаргалтуулгын Эрдэнэ бат гэдэг хувь хүний асуудал бол биш юм аа. Энэ бол одоо хүний эрхийн асуудал юм аа. За дээрэс нэмээд олон улсын парламентын хэмжээнд олон улсын парламентын одоо гишүүний бас эрх үүргүүд бас байдаг. За ингээд эрх нь бол зөрчигдөж байгаа юм байна. Тэр энэ талаараа Монгол улсын парламент, Монгол улсын хууль төр засаг өнөөдөр юу хийх нь вэ? За яг үнэн зөвөр нь шийдэж чадчихна уугүй юу? Улс төрөөс ангид яг шийдэж чадчихна уугүй юу гэдгийг нь бас одоо ажиллаж харах нь. Тэгэхээр одоохондоо л энэ юм дээр шийдвэр бол арай гараагүй. Гэхдээ энүүн дээр
одоо улс төрөөс ангид яг одоо шүүх засаглал нь өнөөдөр шийдвэр гаргаж чадах уугүй юу гэдгийг хараад хэрвээ тэгж бид нар чадахгүй байвал мэдээж өөрснөөс дүгнэлт гаргах бах. Тэгээд манай гаргасан дүгнэлт одоо шийдвэр олон улсын парламентын холбооноос гаргасан шийдвэрээс эрс зөрүүтэй хүний эрхийг дээдлэгөө ийм шийдвэр гаргах юм бол Монгол улсад ганцхан хүний асуудлаас болоод асуудал үүсэх нь шүү дээ. Цэг хурл бол энэ дээр тодорхой алхам хийхэд хэцүү. За гэхдээ хууль хүчний байгууллагууд за тодорхой үйл ажиллагаа явуулаад за үнэхээр улсын хурлын гишүүн Эрдэнэ хотын эрх зөрчигдөж үү зөрчигдсэн бол тэ одоо яг ямар ямар эрх нь яаж зөрчигдсэн байна вэ гэдгээр тодорхой шийдвэрүүд гарах хэрэгтэй гэдэг ийм зүйлийг онцолж байгаа. За уг асуудалтай холбоотой үйл явц цаашид хэрхэн өрнөх вэ гэдэг нь дэж цаг хугацааны асуудал. За бид ч үүнтэй холбоотой мэдээллийг үзэж та бүхэнд сургалтын хөргөх болно. За үзэгчдээ LiveTV-с бэлтгэн өргөдөл Live Time-ийн ээлж дугаарыг хүргэлээ. За дараагийн 7 өдрийн яг энэ цагтаа эргүүлцлээ. Түр баяртай.